Ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөх нэр дэвшигчдийн марафон хэдийн эхэлсэн байна. 6 сарын дараа болох сонгуулиар монголчууд бид 5 дахь ерөнхийлөгчөө сонгох юм а. 1992 онд анхны ерөнхийлөгчөө сонгосноос хойш 24 жилийн хугацаа өнгөрсөн байна. Ерөнхийлөгчийн сонгууль энхүү ортож байгаатай холбоотой нам улс төрийнхний дунд нэр дэвшигчд идэвхжиж эхэллээ. 2008 он Монгол Ардын Хувьсгалт Нам. Эвнэгтлийн бэлэг тэмдэг гээддэг ерөнхийлөгчд Монгол Ардын Хувьсгалт Нам дотор далдхан өрсөлдөж явсан гээддэг юм. Одоогийн Монгол Ардын Хувьсгалт Намын дарга Инх Баяр ерөнхий сайд болсон Баяр нарын нэр яригдж байсан. Эцэст нь Инх Баяр намын нүтгэх эдгэлийг авч дэвшсэн байдаг. 2013 онд харин байдал эсрэгээрээ иргэсэн Монгол Ардын Хувьсгалт Нам хоёр хуваагдаж ерөнхийлөгч болсон Инх Баяр хэрэгт холбогдсон жилүүдээс юм. Харин Монгол Ардын намаас Улсын хурлын гишүүн Инх Төвшин, Улсын хурлын дарга Инх Болд одоогийн батлан хамгаалахын сайд Бат Эрдэнэ нарын нэр таамагт явжсан. Ардын нам доторх марафон хурцтаж намын гишүүд нууцаар Солонгос улсад хуралцсан гэдэг мэдээлэлж гарч байсан юм. Улмаар Бат Эрдэнэ өнөөгийн ерөнхийлөгч элбэгд орчтой өрсөлдөх эрхээ авч ялагдал хүлээж авсан юм. Ардын намын тухайд 2008 онд намын Ахмад гишүүн ерөнхий сайд болсон Бямсүрэн хотын дарга болсон Батүр өнөөгийн ерөнхийлөгч элбэгдэрч нарын хооронд нэр дэвших өрсөлдөөн нам дотор битүүхэн өрнөсөн гэдэг. Харин 2013 онд одоогийн ерөнхийлөгч элбэгдэрч усөөр нэр дэвших хүн тус намд байхгүйсэн учраас нэр дэвших эрхээ намаас авч Монгол улсын 4-р ерөнхийлөгчөөр сонгогдсон юм а. Тэгвэл 2016 он одоогоор ерөнхийлөгчөд өрсөлдөн гэж ерөнхий сайд асан Алтан Хуйг альбиосор мэддэгдлээ. Харин бусд нь таамагт үдээ. Тухайлбал нэрс нь яригдж байгаа улс төрчдийн дунд Батуул, Цагаан, Гантөмөр, Батулга, Инхболд нарын нэрс яригдж байна. Тэдний нэр бол одоогоор таамагт үдээ байна. Харин эргэжлийн сонгуулийн марафонд Монгол Ардын намын тухайд ерөнхийлөгчид сонгуульд Мэгомбийн Инхболд өрсөлдөн гэсэн эртний тохироо бий гэж улс төр судлаачид хэлж байна. Гэвч түүнд намын гишүүн Нямдорч саад болж болзошгүй байгаа юм а. Учир нь Нямдорч гишүүн 2017 оны ерхийлэгчийн сонгуульд нэр дэвшигчид нам дотроо марафон явуулах ёстой 220 гаруй мянган гишүүдээс нэр дэвших эрхээ авсан улс төрч ерхийлэгчид нэр дэвшиж гэсэн саналыг удирдах зөвлөл дээр тавьсан гэдэг албан бус мэдээлэл байгаа юм а. Энэ саналыг намын гишүүн Инх Төвшин, Инх Баяр, Оюун Хорл, Саран Гэрэл, Чойжил Сүрэн, Хүрл Атар нар дэмжсэн байгаа юм. За харин Ардсан намаас өрсөлдөн гэдгээ зарласан Алтан Уйгийг намынх нь гинсэг түүнийг намын цөөнгүү гишүүдийн санал авч чадах нэр дэвших боломжтой хүмүүсийн нэг гэлээ.